шувуу намайнд салхи найрсан шувууд чуулан шагшрын зэнгээд үдсэн хүний сэтгэл жаргах үтсэглэл сайхан тамирын болгон. Архан аймгийн нутагт орших энэ сайхан болгон хангаан нуурын салбар 3 ангархай зохиотын нуурынаас их авч урсдаг бөгөөд хойд урт тамир голоод нийлж тамир нэртэй гол болдгийм. Энэ нь заримдаа 3 тамир гол гэж нэрлэгдэх нь бий. Тамир голын хөндөй доошлох тусмаа өргөсдөг бөгөөд тамирын гол нь түргэн мөртгөлтэй уулын гол бөгөөд хур борооны үед усны хөвшин богино хугацаанд огцон дээшилж түргэн татардаг. Хоёр тамир гол нийлсэн бэлчрээс доош голын хөндөйгөр улаас бургасан шугыг шивүү ургасан байт юм а. Хүн толь цутгад сураагүй байсан тэр цагт хүмүүс бие дүрсээ усанд хардаг байжээ. Тунгалаг сайхан усыг болортой зөөрөлдөг байсан бөгөөд болор гэдэг нэртэй голууд байсан байна. Нэгэн голын ирэг дээр ганцхан охинтой жижигхэн бор иргэн амьдран суудаг байжээ. Тэр охины нэрийг тамир гэдэг байсан санаж. Тамир охин өсөж том болоод уулын цэн усны юугаа шиг үцгэлтэй гоо бүсгүй болжээ. Босгийн сайхан гэрсэн тамир бүсгийг харсан эр хүн бүрийн сэтгэлд эрх биш мөрөөдлийн хүсэл ургадаг байсан юм. Тамир бүсгүй өдөр бүр болор голоос усаа авахдаа ариун тунгалаг голын усанд үцгэлэнд гоогоо талдаж уртын сайхан дууг уйхан хоолоогоор аялж урт хар гизгээ самнан суудаг байжээ. Гэтэл бүсгүйд тэр голын нэг баян хөгшин санаарахдаг байсан. Бүсгүй түүнийг нэг ч нүдэрээ үздэггүй байсан юм. Тамирт сэтгэлийн хайртай залуу байжээ. Иймээс өөрийг нь тоогоогүй бүсгүйд хордсон хөгшин баян бүсгүйн үс төсөө харан талддаг өнөөх тунгалаг сайхан үсийг болонгортуулж нэг өдөр бүсгүй талин дээрээ иртэл талинд юм хархан айтгаа юу ч үл харагдах нүцгий цэгийн ус ногоорч байлаа. Тамир бүсгүй харамсахтаа таль ус олж авах санаатай цэгийн ус руу ороод найхан гарч ирээд. Иймээс болор голыг тамир бүсгийн нэрнэлэн өнөөх хүртэл тамирын болгоны цараагаа хийжээ. Энэхүү голын эхэн буюу Архангай аймгийн Их тамир сумын Хөхнөр багт далайн төвшнөөс дэш 3100 гаруй метрийн өндөрт хойд тамирын голын их хангаан нуурын салбар харлагтай 3 битүү улсын тавцанд тогтсон цэнгэг устай үтсэглэн сайхан нуур байдаг бөгөөд түүнийг нутгийн нэргэд Хөхнөр хэмээн нэрийддэг юм. Уулын тагд байх энэхүү нуур нь 6.7 км тавнаг эзэлдэг бөгөөд нуурт хүрэх зам нь маш хэцүү учраас туулах чадвар сайтай машин болон мориор хүрэгдэг ажээ. Харин түүнээс уруудаад нутгийн иргэдийн дахин шүтдэг ноён суудалтай хатан титэн бүхий хэлбэртэй Баян Мандал хайрхан байдаг юм. Энэхүү хайрхныг Чинвангүний хошуу байх цагаас эхлэн дахин шүтэж ирсэн бөгөөд 1990-ад оноос эхлэн жил бүр уламжлал болгон тагсаар өнөөдрийг хүрчээ. Харин энэ жилийн хувьд зуны дунд сарын шинийн 8-ны бэлэг цайн өдөр Хөхнөр багийн өрчмөө авахт осрын хүүхдүүд болон хаа өндөр багийн дашин мэдгийн хүүхдүүд хамтран Баян Мандал хайрхан болон Хөхнөрийн овоогоо дахиж лус савдгаа баярлуулан дэнж хотолцуулсан сайхан наадам зохион байгуулж байна. Манай энэ нутагч одоо богжин эзэн богдын жинхэнэ одоо алав дэрэгд байсан боржин овгийн улсууд одоо бид чинь боржин овгийн хүмүүс шүү дээ. А энд чи одоо бид одоо Чингис хааны одоо удан хөгшрөл одоо улсууд одоо тэгээд манай нутагт Монгол орондоо мэдээ их тийм өргөн дэдгэр байгалийн тогтцолтой тусгай хамгаалалтай эдгүүчдийн тусгай зорилттой юм нутаг. Тэгээ одоо домог болсон домогтой одоо ууд нурууд ус олууд маш их бий. Тийм. За яг хөө Хөхнөрөө магтахад Хөхнөрүүд одоо юу л да одоо тусын эзэн цавдаг оршдог гэдэг Хөхнөрөөс одоо энэ дээр байгаа одоо энэ сардаг төсөөлөд энэ багийн сүлдэмдгийг яадаа одоо энэ сардаг. Тэр нуураас энэ сардаг бух гарч оромдаад одоо тэгээд маад
сардгийн орон болж одоо сардаг ядангуяа сардаг мадаа одоо маш их өссөн учраас хөгнөр ага бэлэгдээд одоо энэ сардгийн сүт тугийг бүтээлээ. Энэ хаваа ингээд наадмын явтан дэлгүүрийн минь үүдэн дээрээс ирээд авдаг байсан миний хоршоодлын одоо унган ах найз гэдэг юм уу сайн байгаагаа одны дундаас онцолж харсандаа би их баяртай байна. Тэгээд нэг сайхан барилдаг хүн хамт ирсэн гин та бүхэндээ бүгдөөрэнд нь дахин баяр хүргье. Үртэй үн жаргаж үндэстэй мод зэтгэлдэг юм аа. Ингээд бидний эцгийн минь оронд эцэг болдог том хүргээх эрдэнэ зөвхт ихийн минь оронд их болдог том их үлцээд батгаа урьж байна. Энэ бол одоо биднэрт авгар атмаа штэ. Гэхдээ бид нар хүндэж явах ёстой үний нэг учраас энэ уул аваа энэ наадмын тахилганд биднийг зандрах үедээ зандраж загнах үедээ аргадж явсны улам урамшуулан бид бүхэн энэ үйл ажиллагааг явуулаад энэ юмн дээрээс их төртөө оролцсон хүргэхээ дахин баяр хүргээд уртнаас ч удаан жаргаарай гэдэг ингээд бэлгэлтээ. Морд ирсэн засадаргийн хамгийн газар эрдэнэ ород багийн нийт хөтөлбөрч таавагт дахин орон аргад тайлаа. Тэгэхээр нутгийн ордон тав бүхэн одоо эв нэгдэлтэй байж залуучууд эдгээр залуу мажтан ажил хөтөлбөрийн өндөр амжилтаар улс орондоо нэр алдраа мандуул өвд гөгшин уртнаас удаан жаргаж залуучууд нь хүүхдүүд нь одоо нутаг усаа гаргасан сайхан залуучууд болоосоо гэдэг ирүүдийг ажиглаж заахыг хүсье. Нутгийнхаа аваа тахилгыг ингээ аягүй сайхан дахиж өнөөдөр ирээд сэтгэл аягүй их өөдрөг явна байна. Хот хойди онгонахоо хонгор хадсан зүсэтэй 25-ны наран дээр хохон цолыг олондоо уннаганасанда уйуулаад дааганасанда давхуулаад доллоо гушууна дамдан доллоуда төрүүлэвэ Монгон зузагийн мөрийн таруул татаарэ мүлгэр сайхан зоогийн аяар гуйтаарэ хата тайхан газар халтэрж үзээгүй мөрөндө халлуу болгыг агнахад гаргаж үзээгүй мохормэн дээр бүрэн шүдтэй дэхлийн атамд төрүүлээд дээр нь байгаа жадыг нь дээли хамбар шагнаваа. Энэ нутгаар бол хамгийн сайхан бидний өвгдөө эцсийн аав ээж эмээ өвөгийн сайхан төрсөн юм нутгаар байна. Тэгээ манай одоо бид нар чинь болохтой зэрэг одоо энэ уул овог дахиж байгаа энэ осрохын хөөгтүүд энэ мядагхийн хөөгтүүд энэ улсуудад бол бүгдээрэнд нь одоо хамгийн сайн сайхан байхны хүсье бас уул овоогоо дахиж энэ нутаг усаан баясгаж алс авдгаан баясгаж байгаад нь бол маш их өндөр сэтгэлтэй байна гэх. За ёстой сайхан болж байна уу? Уул усныхаа овоо тахилгыг надад уулзаагүй байсан ах дүү нартайгаа уулзж जैन таньдгүй байсан усуудгаа энэ ч нэг энийг далимдуулж одоо ургийн баяр шахуулын болж штэ ерөөсөө таньдгүй энэ хүүхд хамаатан садаа их байдгийн байна мэдэж авлаа өөр хүүхдэд танилцуулаа сайхан болж байна минь хөө. Тэгээ яг энэ тамирын ихэд чинь жоохон хүүхэд энэ чинь бас морь унаар энэ хан өндрийн баг сургууль 1972 онд 1-р ангид орж ирсэн. Тэгээ хан өндөр төгсөөл ер нь Улаанбаатар руу шилжсэн дээ. Тэгээ эрт нутгаас гарсан болохоор энэ амтаа ах дүүгээ усаа мэдгүй байсан юм байна. Одоо ирээд одоо ах дүү нартай уулзаад одоо
мэдэж аваад энэ их энд ахын их бэлгшээж байна. Миний аавыг бол дашин мэддэг гэдэг байсан. Ихээс зургуулаа. Айлын дөрөвдөх хүү. Аав бол барилддаг сумын заа ийм хүн байсан. Тэгээ бүх их сонирхдаг, морийг сонирхдаг тийм хүн байлаа. Тэгээ хэдэн хүүхдээ ямар ч байсан гарын ганцхан бүлийн дөрөнд бүргээд одоо хэдэн жил өөд болсон. Тэгээ одоо овооны наадмын тахилгыг авах гэж олон удаа ирээд одоо ойчир дугаар нь таарахгүй байсаргаад бид одоо ингэж хүсэлтийг биелүүлж өгүүлж байгаадаа таатай байна. Бүгнөрөөгийн мандны овооны тахилга наадмын алтан дураа газраа гарааны цагаараас бэлэн бод гарлаа. Тархин дээр. Монгол сүмийн ариат. Монгол сүмийн нэргүүгөө таарал юм. За Эрдэнэтийн буурал төвшөөгийн халдсан. Эрдэнэтийн цэвтэр ханган дээр өгөө яа Эрдэнэтийн цэвтэр юм аа. За болгон дэврийн хамт ардсан соёлын явж байна. За энэ болгон дэврийн халдсан соёлын чинь өдөн чин ирээд сайн өгцөө. За түрүү магнат. Болгон яриа. Болгон яриа. Би батчны хонгор атрах. За төвшмөрийн хонгор. За ханган дээр өгөө Эрдэнэтийн цэвтэр 9 ийм 6 атрах юмнаа. За 6-аас атрах сайхан юмнаа. За энэ Эрдэнэтийн цэвтэр атрах чинь Сүхбаатар аймгийн халдсан сүмийн наадам 2 орцсон. Ихтэмэр сүмийн наадамд 2 орцсон. Аймгийн наадамд 1 орцсон. 5 хэрэгцээ бас хэрэгтэй урдаа зогны нэгэ. За тэр төвшмөрийн хонгор атрах чинь аймаг суманда бас нэгээр орцсон. Зартай хурдаа дуу. Сүхбаатар аймгийн төвшөлтэй адуу байгаамаа. За болгон дэврийн хонгор халдсан соёл өврөө шүү дээ. Энд чи одоо энэ иргэд үстэй гэж бол энэ их саадраг болно. За хурдаа адмаа үнэхээр хөдөө хурдтай дээ. За манай зурглаач яахан татаад өгье. Яахан татаад өгье. За эхний 5 адуу, 4 адуу. За энэ 4. За иргэд үстэй ингэж уралдана. За энэ болгон сүмийн цэвтэр асаргаа нэргүүгийн багчийн цэвтэр байна. За атархан үлдээ баяр хүргэе. За халзаа цараг хаанхын хэний өгшөлтөй ордог байв юм. Энэ Арангаа аймгийн Эрдэнэ Мандал сүмийн аймгийн олдох гэж улсын алдарт байж ажиглалтанд гэсэн юм даа. Алтан цэвэр хургаадаг юм уу? За хаана ямар өвч гарсан вэ? Энэ баяр наадам сүмийн борооцрах. Энэ борооцрах Арангаа аймгийн чөлөөсөн цогным хийх байдаг. Хаана дөө? Тэрхэн. Зор. Амжилт. Энэ соёлын залаа.
өнөөдрийн баяр наадам сайхан болж байна. Хизээ тараад овоон дээрэн гараад би энэ улсын тусгай хамгаалалттай газар энэ нутгийг хариуцсан байгаль хамгаалагчийн ажлыг 96 оноос одоо хүртэл хийж байгаа. Тэгээ өнөөдөр энэ осрахын хүүхдүүд овооныхоо наадмыг хийгээд маш их баяр тэнгэлтэй байна. Хойтон би ахтан нэртэй авсан байгаа. Энэ наадмыг үзээд их гоё хэрэгж баярлж байна. Баяр наадмаа сайхан өргөн үрээтэй хийж за тэгээ хийсэн юу бол одоо энэ ард түмэндээ бас нэг амьдралын бололцоогүй янз бүрийн улстай нэг гэр бэлгэлдэг уламжил тогтцсон баяр наадмаа сумын хэмжээний наадмын хэмжээд хийдэг болсон. Энэ уламжил маань ингээд сайхан болж байна. Энэ жил яг зөвөр жаахан нэг гурван жаахан газар жаахан тийм байна. Хороо муутай тийм байна. Тэгээ баяр наадмаа сайхан болж байна. Өргөн хүрээтэй бүх ах дүүнэр нь за энд ч уулзаагүй гөгшчүүл уулзч байна. Одоо ер нь тэгэл хэдэн жил тааралдаг улсууд энд цугладаг юм аа. Энийг өргөн хүрээтэй сайхан болж байна. Ингээд одоо энэ бүх наадамчтаа баяр наадмаа сайхан нэмэлээрэй гэж ингэж хэлээ. Өнөөдрүүд яг энэ баяр мандал хайрхан болоод одоо яг намайг одоо хүүхэд байгаа зэгтээ дахичаасаа хайрхан. Тэгээ өнөөдөр бас давхар энэ манай нуур бүхнөрийн миний тусгай хамгаалалттай газрын бүхнөрийг овоог бас дахиад тагсан улсууд нь ичээ ирж хаад бас энэ баяр наадамд оролцож байгаа. Ингээд өнөөдөр нуурын овоо баяр мандал хайрхны овоог ингээд давхар дахиж байгаа. Ахын газар нутгаа ивэгээд сайхан зам болоосаа. Сайхан гандуу байна. Тий. Одоо ингээд хорвороо орох бах. Сайхан зам болгоно. Тий. Өнөөдрүүд яг энэ баяр мандал хайрхан болоод одоо яг намайг одоо хүүхэд байгаа зэгтээ дахичаасаа хайр. Тэгээ өнөөдөр бас давхар энэ манай нуур бүхнөрийн миний тусгай хамгаалалттай газрын бүхнөрийг овоог бас дахиад тагсан улсууд нь ичээ ирж хаад бас энэ баяр наадамд оролцож байгаа. Ингээд өнөөдөр нуурын овоо баяр мандал хайрхны овоог ингээд давхар дахиж байгаа. Ахын газар нутгаа ивэгээд сайхан зам болоосаа. Сайхан гандуу байна. Тий. Одоо ингээд хорвороо орох бах. Сайхан зам болгоно. Тий. их насны талаас сумын зан батулга баруун талаас сумын зан дондоо Хасар бүхэл голлуудаараа ирчээ божигноо явчлаа. Асан дэрчээр 3 далаа.
Арангаан биектэмэрсмийн төмнүүд гадаангай шоксрын гэмрөө. Иттэр газарнаас айдгүй, эрлээ задрнаас тэлэгддэггүй. Өвгөн хонгор төмөн хэдвэзмэ. Оройн нэг жимлэг авъя. Хаалын нэмрээ. Арангаан чулуутсан хийхэрийн бор. Чулуут холын нэмэр зурдлуугууд гашна төмөн хэдвэзмэ. Ой. Румарны цаатмгаа юу? Хаалын нэмрээ. Арангаан болгосон аймгаад гэж миний нэмрээ. Сурах хархан төмөн хэдвэзмэ. Ой. Арангаан биектэмэрсмийн хонгон дөрөв яаш улан намрын хонгор бөрөө. Хангамдрын татан намрын жараха наатан болгон дайрдаг наран мөндлөг төмөн хэдрээзмэ. Одоо батхаа бараг. Хаан хэнэмрээ. Батжиргийн тавдар. Тавилгарсаар хөнгөн зэвд аширлуулгүйгээд ирдэг хүлгийн жин шинж төгөлдөө дэрдэг хангаан бог төмөн олон ахны дундаас энэ морин найр болгонд нь байдаг наадам болгонд нь уягддаг энэ жилийн дасгалгаа эрэгчдийн түрүү магнаа төмөн хэдрээзэм Баярлалаа. Хамрны сонёо араа гэмрээ бодгон намрын айлбароо тавилгарсаар хөнгөн зэвд аширлуулгүйгээд ирдэг хүлгийн шинж төгөлдөө дэрдэг хангаан бог төмөн олон ахны дундаас энэ морин найр болгонд нь унагддаг наадам болгонд нь уягддаг энэ жилийн дасгалгаа эрэгчдийн түрүү магнаа төмөн хэдрээзэм аа Тайван сумын хөрмөөрөгийн мөгөс Устмагийн осор Гашин нарын хүүхдүүдийн нэгэн хамтд баян мандал хайрхан удаан дахиж энэ сайхан баяр цэнгэр наадмын адар насны мөрдийн ургаан хэргүй манаа тавьхан ирсэн энэ эрдэнэ хурдан хөдөлгөөний эзэн тодруулж эрдэнэ хурдан хөдөлгөөний төсөлтөн цогцсон юм бол чадвар сумын уяат сүрэнгийн хөрөн хавцан Эртэмэн сумын уяат Отхон сүрэнгийн хонгор чадвар сумын уяат интбэрийн мор Бодрон сумын уяат мингвэрийн зэт хавцан Эртэмэн сумын уяат бодрон хаймрийн хонгор хавцан Бодрон сумын уяат автоцрийн сайдэлзэр хурдан хөдөлгөөний өршүүн сайхан шинжээр байдсан гэв сайхан зэхий содгол зүүдэн торн сайхан бие сонгол зүүдэн тогол сайхан сүүлийг сагсан сүүлэн дөрөн харнутаар алсын бараас иртэн тумбраа хамбараа алсын хот бараас иртэн Одын санаа сүрдээд иртэн хүчин хатын харагаад иртэн түмэн сүргийн дундаа сүрүүлээд ирсэн хөмрөлгөөдөө сонгон ирсэн мянган хөдгийн дундаа хөтөрсгүүгээ хотлоод ирсэн янзан зотоо сонгон ирсэн Эцэн хүннэ баяр зүүтэн ухаад ирсэн энгийн хүннэ урам зүүтэн хортлоод ирсэн хонгийн жигүүр хотонгийн тоос уутан мөрөн төвдөн харц төгөө сортон төмөн шээ хортон хөдгөөдөө Зайшгүй гахад яана. Наявла. Эхмэдэд бэлгцүрэн танд Арангаан биектэмэрсмийн хөхнөр багийн хаан дөрөвгийн баян мандал хайрхны овоо тахилгын наадмын азарган насны уралдаанд таны үе зөөсөн хүрэн зүсмийн азарх тань унсан хүүхэд хурсан одныг баясгасан тул алтмадаа дөрвөнжилэл мөнгөн шагналаар шагнаваа. Гүн болгон унгалж унаг бүхэн босоод орч уйсан хүлэн болгон тодмагна уралдсан бүхэнд торгонжод өргөж байхын өцөөдөөс алуурыг өргөн дэвшүүлье. За баярлалаа. Санаачлагч өрчмийн хөвгтөө осор дашаа хөвгтөө мэдгийн үр хөвгөд ачсан зэнараас 2018 оны 06 сарын 21-нд өдөр гисэн байна. За одоо сайхан баярлалаа. За хамуу зүдэ гисэн Эрдэнэ сумын наач Отхон сүрэнгийн хондор азарга хамуу зүдэ гिचээ. Ингээ шагналыг манай
уяачин борц усмын азар маань аргийн гуравтай бичээ шагналыг за осрогны аксны дөрөвдөг рүү бүрэн дэлгэр ах маань гард олнаа. Өнөөдрийн бас наадмын зохион байгуулагч хүмүүс манаас энэ холоосоо зорж ирсэн бас за өнөөдрийн бас наадмын зохион байгуулагч хүмүүс маань тусдаа дурдсан гэсэн холоос зорж ирсэн мөрдөд оролцуулсан бас ояачтай бүгд бас гардууд игнэ ингээд одоо сорж ирсэн бас хэдэн цаг уяачтай гэсэн цаг наадам болж байна. 250 мянган төгрөгөөр байж байна. За өргөмжлөлд их мөндөд Энд хоёр танд Аранга аймгийн Эрдэнэ сумын Өхнөр багийн хамандар багийн Баян Мандал хайрхны аваад аглагын наадмын хурдан их насны мордын уралдаанд таны өвч сайсан бүрэн зүсрүү морд онсон хөөхөд уйлсан гэсэн хурсан болноо баясгсан дөрвсөн дуудаа алтан медаль өргөмжлөл сая төгрөгөөр шагнаваа. Гүн болгон нунгалж, унаг болгон досоод ирж, уйлсан хүлэг болгон тодмагнаа болж Улсын бүхэнтэй нь торгон жол өргөж байхын үлцээтэй сайхан өргөн төвшүүлье. Санаачлагч өвчмөн хөвгтэй осроо дашаа хөвгтэй мэдэг нарын үр хөвгтүүд ажлын нараас 2018 оны 06 сарын 21-ний өдрөө зааваргүй. За хоёрт Төмрөтрийн Эрдэнэ хурдмар айргийн хоёр дахиж аман үзүү болжээ. Ингээд чаглалыг манай Ятагаксны баг хуу баяр сайхан ах маань чаглал гар за аргийн гуравтай Тастожуэчин онцосон хүндэсмийг фотографийн аргийн гуравтай чархиг Ятагаксны маань зэвгүй даваа самбах маань гартуулаа. Орой хүүхдийн хэлгээр өчгөө. Үнэ. Дайргийн дөрвөн мөрөг 350 мянган төгрөгөөр байц. Манай Ятагаксны маань
засгаас цуутай наадми алтан дүүхийн хуудсан гэгээ мөртөө дэвчээ юусын цагаан тогондоо дэслэн моргоо ертөнцийн гэдэггүй хүчнүүд надан чуулсан дэвчээ Өнөөдрийн сайхан өдөр одоо манай Нуурын аваа тахилга мандал хайрхны маань аваа тахилга хоёр одоо зэрэг ингэ сайхан болж одоо өндөрлөх талдаа хандж байна. Ингээ сайхан барилдад дөрвөлсөнд баярлалаа. Ингээд одоо энэ аваа тахилгыг зохион байгуулж байгаа одоо энэ хүмүүстэй баярлсан талархснаа илэрхийлье. Тэгээд цаашдынх нь ажил амьдрал юу сансан 9 цагаан хүссэн сэтгэлчтэн мөчөж явах болтгоо гэж одоо энэ хүмүүстэй ерөө нутгийнхаа ард олонд үнтэй сайхан цусч сайхан намарч ич тэгээд үйлтэйг өнтэй залгороо гэ та бүгдтэй бүгдэнд нь талархж явдаг шүү гэдгээ яа тэгээд Шинийн 8-ны бэлэг цай өдөр өнөөдөр тохиож байна. Харин энэхүү бэлэг цайн өдөр Хөхнөр багийн өрчмийн овогт осрын хүүхдүүд болон хаан өндөр багийн дашин мядаг нарын хүүхдүүд хамтран Эрдэнэ Мандал болон Хөхнөрийн овоо тахилга наадмыг үнэхээр сайхан зохион байгуулж байна. Наадам үнэхээр сайхан өргөн дийлгэр болж байгааг үзэгч та бүхэн харж байгаа хаа. Өнөөдрийн наадамд бөхчүүд хүчтэй байна. Хурдан моринууд маань ч гэсэндээ хурдтай хүчтэй үнэхээр сайхан наадам болж байна. Ингээд үзэгч та бүхэн маань наадмаа үргэлжлүүлэн үзүүлээ авч үзнэ. Бид Хөхнөрийн овоо Баямандал уулын амьтаа байгаад дагд вайчик огт цогнымгийн өрөвлөлтөд мэдээлэл өгч байна. Миний тэмэр энэ цагаагаа хайрхан төлөгийг бид сайн хүлээл гэж өгөөрэй гэдгийг. За
ясал төгөлтөө гартаж өгдөө. Ихтер өгдөө. Хотын сайхан түмэн олноо уул аваага баясхан сайхан наадмыг үзүүлдэг сайхан өрөөлөг. За ингээд аавын минь хүсэлтэйг өвлөн аваад том ургаах минь биднийгээ удирдах маш сайхан баяр наадмаас баяр хүргье. Ингээд энэ авааны наадам өндөрлөхөд томигч бэргэн отоотойгоо нэг айдуу нэмэлтгэ барих гэ төрөнөөс ш гүгээд байна. Жид болгон Баян Мандал хайрхан көхөн нуур хан өндөр хайрханаа дахиж байсагдаг. Энэ одоолжлын дагуу ингээд осрын өр хөвгтүүд, ядгийн өр хөвгтүүд ашцаанаар нэрж наадам зохион байгууллаа. Манай нутагт одоо дээр үеэс одоо Боржгон ховгийн цагаастаа Чингисийн удмын улсууд байдаг, Чингис хааны удмын улсууд байдаг. Тэгээд одоо нутаг ус маань одоо өндөргөө зануудын дүндэн зардахтай сайхан ууд ус байдаг юм да. Энэ нутагдаа төрж ирсэнд баяртай байдгийн. Тэгээд ууд усаа дахиж баярлуулж байгаа баяртай байна. Өнөөдөр нар хоор тэгсэн зуны дунд сарын шинэ 8-ны өдөр өвгцгийн минь оршин тогтож буй Эрдэнэ Мандал хайрханаа дахиж байгаадаа бид их баяртай байна. Тэгээд өнөөдөр энэ зон олон цугласан зон олон уяачид бүгчүүд маань их сайхан бариллаа, их сайхан морд дурлаа, морд хөдлөөгөө бүгчүүд бэртэй их сайхан наадам бол өнгөрлөө. За тэгээд энэ овоо хайрханаа дахиж шүтэж явсан одоо бидний энэ өчр утга бол одоо овоо хайрханаа дахиж шүтсэний утгаар одоо өр хөвгтүүд ажицээ нар маань тэр утгаараа эрүүл их ад жаргалтай сайхан яваасаа гэсэн үзээтэй өрөөлийг өргөн төвшүүлж байна да. Одоо миний ах トゥ нарын бас ургийн наадам хийж байгаад их баяртай байна. Ингээд Гөхнөр багт өчнөө өгтөө осор үр хөвгөд эмээдэг гэж хүний үр хөвгтүүд хорон цуглаж одоо биднийг баяр цэнгэлүүлж наадж яваад их баяртай байна. Ингээ хурмын хайрж хорос цэнгэлүүн биднийг ээх болтугай эр хөвгтүүдийн минь ажил амьдрал сайн сайхан явах болтугай. Цугцсан зэн олондоо энэ орон нутгаа дахиад маш сайхан байна. Энийг өөрөө ингэдээс нэг тооны рөгчээ за тэр миний арга зогсоо юу бирэгчүүл цогцолж байдаг. Сарганы туяан цэцэгээ урагана сайдхны шившилээ үлдэгэрээ оросна сайхан бор сарэгичэл саханана шуги хамтдаг жаргасэ дарны цаасара шунжундол чиханно тотаная нэг хөтэгэ
насаран тэнгэж сумахараа замданы үнэртэй салхина шэвишээ хэрдэнгийн шугуунд болж мөрөд үдэлнэ Додон ал зангичин хүснэ зүдэшви хамтдан жаргасэ барни сара шунжундо чихано Хутэге насаран тэнгэж За өнөөдөр ингээд энэ аав ээж минь төрсөн нутаг энэ нутагтаа ингээд баяр наадам тэмдэглээд энэ үйл ажиллагаа явуулсандаа гоё өргөн сайхан дэлгэр баяр наадам болж өнгөрлөө. За энэ нутгийн зүүн олон бүгд сайхан цугларч өргөнөөр сайхан баяр наадмаа тэмдэглэж өнгөрсөй бид бүгдээрээ маш их баяртай байна. Одоо тэр орон төрхийн маань баясаж үндэс өсрөөнд дэлгэж цаг агаар нь сайхан ургамал усаа хайрлаж одоо тэр сайхан дэлгэр сайхан зам болоосоо гэж бодож болох ерөөж байна да. Өнөөдрийн баяр наадам маш сайхан болж өндөрлөө. За манай өвөө мэдэг өвөө маань дандаа энэ уулсаа дахиж аваа уулаа шүтэж тэгээд энэ баяр наадмыг хийн гэж дурсан ярьдаг байсан учраас өр хүүхдүүд бид нар өнөөдөр ингэж цуглаж энэ баяр наадмыг сайхан зохион байгуулж дуусгаж байна. Манай Мандал хайрханы овоо тахилганы баяр наадам сайхан боллоо. Утгийн зам олондоо бүгдэнд нар урсдагчсан сайхан жил болоосай л гэж бодож байна да. Тэгээ одоо ерөнхийдөө малчууд бүгд нь одоо тэгээд ажлаа ариун амжилт төсөө да. Зөний дүн царын шинийн 8-ны бэлэг цаа өдөр өнөөдөр тохиож байна. Энэ бэлэг цаа өдрийг тохиолдуулан Хөхнөр багийн 30 мянган огт оцрын хүүхдүүд болон Хаандар багийн дашийн ядгийн хүүхдүүд өнөөдөр Эрдэнэ Мандал хайрхан болон Хөхнөрийнхөө овоо тахилгыг хийж баяр наадмыг үнэхээр сайхан зохион байгуулж байна. Баяр наадам үнэхээр өргөн дэлгэр болж байна. Харин энэ баяр наадмыг мөхчүүд маань ч гэсэндээ үнэхээр өнгөлөг хүчтэй бяртай байна. Хурдан барьнууд маань ч гэсэндээ үнэхээр хурцтай бяртай байна. Ингээд сайхан